Сэнийг эмэдэй 2016 оны улсын хурлын сонгуулийн үр дүнд байгуулагдсан парламентын гишүүд хууль тогтоох үндсэн үүргээ хэрхэн биелүүлснийг цувралаар хүргэж байгаа. 10 дахь цувралаараа бид парламентын залуу гишүүдийн нэг болох улсын хурлын 72 дугаар тойргоос сонгогдсон улсын хурлын гишүүн Ням Осрын учирлын тойрогт ажиллаа. Цуврал мэдээлэл манд сэтгүүлч Наран Тунгалаг бэлтгэн хүргэж байгаа. Арай мэдэргий. Арай мэд. Тэгэхээр 2016 оны улсын хурлын сонгуулийн 72 дугаар тойрогт нэр дэвшин сонгогдсон учирлын гишүүний тойрогт ажилласан мэдээлэл одоо хүргэе. Тэгэхээр улсын хурлын 72 дугаар тойрог сонгон хайрхын дүргийн 18, 19, 23, 27, 29 гэсэн 5 хороо багтдаг улсын хурлын гишүүн учирлын нийт сонгогчдын 47.1% буюу 9486 иргэний саналыг авч төрийн гишүүгийн мандатаа авсан байдаг. За нийслэлийн хүн амын 3/1 нь амьдардаг сонгон хайрхын дүргэд нийгмийн дэд бүтцийн хүртээмжээс эхлээд шийдвэрлэх олон асуудал бий. Тэгвэл улсын хурлын гишүүн учирл өнгөрсөн 4 жилийн хугацаанд сонгон хайрханчуудын үгийг төрд хэрхэн дайж төсөв болон орон нутгийн хөрөнгө оруулалт тойрогтой тацсныг хамтдаа харцгаая. Улсын хурлын гишүүн учирлал нь 72 дугаар тойрогт улсын болон орон нутгийн төсвөөс 75.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийжээ. За мөн 18, 19, 29 дугаар хороонд тус бүр 240 хүүхдийн ортоо цэцэрлэг, 23, 27 дугаар хороонд 150 ортоо цэцэрлэгийн төсөв хөрөнгийг шийдвэрлэж ашиглалтанд оруулсан бол 19 дугаар хорооны 26 дугаар цэцэрлэгийн өргөтгөлийн байдлагын ажлыг хийж хэрэгжүүлжээ. За мөн сонгон хайрханд өргөт Тэмүүжингийн андууд нэртэй Монголын анхны тусгай хэрэгцээт хувийн цэцэрлэгийг байгуулсан гээд 72 дугаар тойрогт нийтдээ 7 цэцэрлэгийн барилгыг ашиглалтанд оруулсан байна. За мөн 19 дугаар хорооны 62 дугаар сургуулийн 640 хүүхдийн судалтай өргөтгөлийн барилга, 29 дугаар хороонд 960 хүүхдийн судалтай сургуулийн барилга, за 143 дугаар сургууль гээд нийт 3 сургуулийн төсөв хөрөнгийг татаж ашиглалтанд оруулжээ. За сонгон хайрхан дүргийн 72 дугаар тойргийн 5 байршилд мөн 16 км автоцам хатуу хүчлэлтэй замын ажлыг хийсэн байна. Ялангуяа гэр хорооллын дундах 23 дугаар хорооны Овотоос Улан Хутаг хүртэл 1.8 км зам, үйлдвэрчний эвлийн гудамжийн 2.4 км зам гээд нийт 5 байршилд автоцамын ажил хийгджээ. За харин нийгмийн хариуцлагын хүрээнд учирлын баяр төслийг 3 жилийн хугацаанд хэрэгжүүлжээ. Энэхүү төсөл нь 700 хүүхдийг аав ээжтэй нуулзуулсан зорилттой төсөл болсон юм а. Шин санаа төслийн уралдаан Согтуу Монгол, Саруул Монгол гэх мэт нийгмийн давхраг бүр чиглэлтэн төслүүдийг санаачлан хэрэгжүүлжээ. За манай 23 дугаар хороо замгүй, цэцэрлэггүй, сургуульгүй байсан одоо сайхан сургуультай болоод намар сургууль нь ороод хүүхдүүд сайхан сургуультай болсон. Одоо цэцэрлэгний 5 сард орно. Зам маань 5 сарын сүүлчгээр дуусах сайхан замтай болсон. А төрөв төрөж их хурлд гарсан гисүүдэд их санал тавьдаг байлаа. Манай энэ 23 яг энэ нь болохоор 9-р сургууль харилцаг ханы материал эцэд. Тэгээ асар хол бид нар автобусаар хөргөж ярьж өгдөг. Айгүй хүндрэлтэй байсан. Тэгээ одоо энэ Кембрижийн хөтөлбөртэй юм 143 дугаар сургууль нээгдээд тэгээ маш сайхан 2 дугаар 2 ээлжээр хичээлдэг 1200 гаруй хүүхэд хичээлдэг. Маш тохлог. Тэгээ ийм сургуульд одоо очицыг өгсөндө бол маш баяртай байдаг. Тийм учраас ер нь бус өмнөх гишүүд бол ер нь ингэж ажиллаж байгааг юм. Одоо энэ учрал гишүүн манайхыг одоо манайхаас сонгогдсноос хойш харин энэ ажлуудыг сайн зохион байгуулж энэ ажилд нь бид нар бол сэтгэл дүүрэн байдаг аа. Би одоо энэ хороонд 20 гаруй жил амьдарч байна. Тэгээ одоо учрал гишүүний маань хийсэн юу бүтээн байгуулалтын сургууль цэцэрлэг байна. Манай хороо ч одоо сургууль цэцэрлэггүй ер нь байсан. Тэгээ хүүхдүүдээ бид нэг зөөдөг одоо 5 шарлуу 1-р хороол руу. Тэгээ одоо ингэ баригснаар бид нар маш баяртай байгаа. Энэ мэдлэгийг мөнгө болгож эдийн засгийн эргэлтэнд оруулах ёстой хэмээн бүрэн эрхийн хугацаанд хамгийн тууштай дуурсан парламентч бол учрал гишүүн юм. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд оюуны өвчийг эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай хууль, багшийн хөгжлийг дэмжих тухай хууль, за мөн төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль, засгийн газрын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай, за хувийн тэтгэврийн тухай хууль, хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хууль, за мөн гэр бүлийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах зэрэг 13 хууль тогтоомжийг санаачлан батлуулжээ. За мөн хуулийн ажлын хэсгийг 8 удаа ахалж байсан бол 18 удаа хуулийн ажлын хэсэгт ажилласан нь анх удаа парламентын босгод авсан гишүүний хувьд чамлахааргүй үзүүлэлт юм а. 2016-аас 2020 оны парламентод анх удаа цахим бодлогын төр хорог байгуулсан тус хорооны дараагаар учрал гишүүн ажиллаж байгаа гэдгийг онцлох нь зөв болов. Синегийн мэдээ улсын хурлын гишүүдийн тойрогт ажиллаж байгаа 10 дахь цувралаараа улсын хурлын гишүүн учрлын тойргийг эргэлээ, цувралд үргэлжлэл бий.